Тэгэхээр манай сэтгүүлч томилтоос ирсэн. Сайн яваад ирв үү? Сайн явж ирлээ. За өнгөрсөн амралтын өдрүүдэд бид нэр газар тариалангийн гол бүс нутаг болсон Сэлэнг аймаг мөн Монгол орны газар тариалангийн хамгийн баруун хойд бүс нутаг болох Хөвсгөл аймгийн тариалан сум томилтоор ажиллаад ирлээ. Тэгэхээр орон нутаг томилтоор ажиллаж байхад энэ хаврын тариалт өмнөх жилүүдийнхээс бас онцлог зүйл анзаарагдаж байна. Тухайлбал энэ хаврын тариалтыг Монголын тариаланчдын олон жилийн хүч хөдөлмөр бас бодлогын дэмжлэгийн үр дүнд өөрсдөө бүгдийг амжуулах гэсэн тодтолтой гэж онцлмоор байна. Ингэж хэлэх болсон гол шалтгаан энэ хавар тариалах бүх үрээ өөрсдөө хангаж чадсан гаднаас хин нэгнээс манад өр өгөөч болвол хямдхан худалдаач гэсэн яриа хаанч гарахгүй байна. За хоёрдугаар тариаланчид технологи баримтлахгүй бол намар олигтой ургац авахгүй. Эрдэмтдийн яриад байгаа тэр Монгол орны онцлог тохирсон шин сортын үрийн борлуулалт энэ хавар үнэхээр эрэлт ихтэй байна. Тухайлбал одоо бүгд л дархан 144-ийг авъя, шинэ гаргасан дархан 166-г одоо сорт дуусаж байгаа олж өгөөч, ярьж өгөөч, танил байна уу гэсэн яриа юурт тасрахгүй байсан. За яагаад ийхүү Монгол орны эрдэмтдийн гаргаж авсан сорт эрэлтэгтэй байгааг эрдэмтний яриагаар одоо хүргэе. Туслахтай нөхцөлд бордоо гэд бүх технологи бүрэн хэрэглээд ертөнцийн нөхөл тариалахад манай хүрээлэнгийн шинээр бүтээсэн цогт сорт, за баруун бүсээс гарсан цагаан тэглээ гэсэн сортууд услахтай нөхцөл цогт бол 46.6 центнерга ургац өгдөг. Үндсэндээ бол ургацаа 2 дахин нэмэгдүүлдэг. За эрдэс бордоог нь одоо бүрэн өгсөн тохиолдолд уурэг цавуулын агуулт бол 28-аас дээш хувьтай байдаг юм сайн талтай. Өнгөрсөн амар тариал эрхэлтийг дэмжих санд манай тариаланчид хамгийн их Улаанбаатар тушаасан. Энэ мэдээж нэг тонн Улаанбаатарт төр 560 мянган төгрөгөөр худалдаа авалт хийсэнтэй холбоотой. Тэгвэл худалдаж авсан буудахаа мөнгийг хаврын тариалтын өмнө тариаланчдад өгч чадсан. Бас нөгөө талдаа дотоодын гурилын үйлдвэрөө тариал эрхэлтийг дэмжих сангаас сайн худалдаа авалт хийсэн тул одоо бараг борлуулах будаа баг үлдсэн дуусч байгаа гэсэн зүйлийг ярьж ирсэн. Өөрөөр хэлбэл импортын будаа гурилыг үндсэндээ зогсоосон амжилтаар хаврын тариалтаа эхлүүлж байна. Бодлогын хэмжээгээр бас гаднаас үр авахгүй тий дотоодынхаа үрээрээ болох гэдэг ингээд нөөц болцоогоор ажиллаж байгаа. Манад бол одоо нийтдээ 350 гаруй аж ахуйн нэгжүүд 3500 тонн үрийн будаа одоогийн байдлаар аваад байна. Эдгээр бол үрийнхээ будааг 40% өөрчлөлттэй. Тэгээд дагалдаад бид нар бол шатхуун, уран мал хамгааллын бодис бусад дэмжлэгүүдийг тариаланчтай үзүүлээд ингээд явж байна. За энэ хаврын тариалтын бас нэг онцлог бол бордоо хэрэглэх ёстой ургамал хамгааллын бодисыг зөв хэрэглэхийн өнгөрсөн жил бордоо засгийн газраас үнийг нь 65% хөнгөлж өгсөн үний үр дүнд аж ахуйн нэгжүүд өмнө авч байсан ургацаасаа илүү ахиу ургац авсан. Өөрөөр хэлбэл бордоог хийж хэвшүүлэхийн тулд эхлээд үнийг нь хөнгөвчөж бордооны ач холбогдлыг тариаланчдад ойлгуулснаар энэ хаврын тариалт нь бордоог түлхүү ашиглаж байгаа нь орон нутаг томилтоор ажиллах үеэр анзаарэгдсэн. За ингээд Дархан уул аймгийн ургамал газар тариалангийн хүрээлэнгийн хөрс агрохимийн лабораторийн эрхлэгч Туулын бордоо яга ашигтай вэ? Энэ ярианд анхаарлаа хандуулъя. Үндсэн бордоонд эрс бүрэн бордоог хэрэглээд за өчигдөр дээрээс нь тарилтын үед азот 2, за ургалтын хугацаанд батлалтын үед, за таримлын хожуу хоолтын аарцсан болсон үед азотын бордоог хэсэгчлэн хийж өгөхөд ургац бол 2 дахин нэмэгдэж байгаад өнгөрсөн байна. За үүнээс гадна энэ хаврын тариалтан дээр гарч байгаа дараагийн онцлог дэвшил бол угаасаа дэлхийн цаг агаар улам дулаарч хуурай халуун болж байна. Иймд нэгэнт энэ салбарт хөрөнгө оруулалт хэд олон жил доктортой ариун ургац авъя гэж усчлалтын системийг түлхүүр нэвтрүүлээ. Газараасаа олсон ашгаа өөр салбар руу хүч тарнаддаг. Эсвэл үнэтэй унаа тэрэг унахаас илүү доктортой олон жил ажиллая гэдэг сэтгэлгээ их олон тариаланчтай суусан хамт одоо сууж сэтгэлгээний хувьд бол том дэвшил гарсан гэдэг нь анзаарэгдэж байсан. Тухайлбал Булган аймгийн Хотог өндөр суманд газар тариалан эрхэлдэг Булган буудаа төрөө компани хэлд усалтын системтэй болохоор ажлын төлгөөгөө гаргаж байгаа тухайга ингэж ярьлаа. Манай тариалангийн талбайг услах 2 боломж байгаа юм л да. Нэг ихнийх бол энэ Сэлэнг бүрнээс үндсэн шуудууд хатчиж энэ талбай дээр авчираад байна нэг услах. За хоёр дахь нь болохоор энд хойноос урсж байгаа энэ тээлийн гол гэдэг байгаа. Эндээс нэг том бассейн үсгээд эндээсээ услах. Нийтдээ услах боломжтой нэг 600 орчим га талбай байгаа гэж үзээд байна. Тэгэхээр үндсэндээ цаашдаа одоо энэ байгаль цаг орчны өөрчлөлт, дулаарл, хурд хүнсний хэмжээ багасж байгаа энтертэй холбоотойгоор ерөөсөө усчлалтын системийг хийснээр ургац алдахгүй ургацаа тогтмол авах юм боломж л бүрдэнэ гэж үзээд байгаа л да.
Манай улс нийтдээ 1.2 саяга эргэлтийн талбайтай гэж явдаг. Яг өнөөдрийн байдлаар 50,000 гал усжуулалтын системийг нэвтрүүлээд байгаа. Тэгвэл энэ хэмжээ нэмэгдүүлэхийн тулд гайлын татвараас чөлөөсөн одоо нэмэгдсэн үртгийн албан татварын хөнгөлт үзүүлэхээр улсын хурал дээр засгийн газар саналаа оруулаад байгаа. За энэ бол яамнаас авч хэрэгжүүлж байгаа бодлогын дэмжлэг. Үүнээс гадна банкнууд ч гэсэн услахаатай талбайтай бол зээл олгох тал дээр аж ахуйн нэгжүүдэд түлхүү хамтран ажиллаж байна. Явандаа хэрвээ хөрсний даат сайн л бол усжуулалтын системийг нэвтрүүлэх гэдэг чиглэлөө аж ахуйн нэгжүүд хэдийн орсон байна. За ингээ Монгол газар шим компани ерөнхий захирал Эрдэнэтийн усжуулалтын систем яагаад ашигтай вэ? Энэ тухай ярилцлаганд анхаарлаа хандуулна. Мэдээж банк санхүүгийнхэнтэй ингээд яриа хэлцэл хийж яхад бол услахаатай тариалан дээр бол зээл өгөх ч юм уу эсвэл хөрөнгө оруулах сонирхол аюу өндөр байдаг. Түүнээс ч бол яг байгаль хангаад найдаж байгаа багаарын тарианд бол үнэхээр хэцүү л дээ. За энэ бол яг тариаланчдын энэ нам хаврын одоо хамгийн их анхаарч байгаа зүйлүүдийг бид нэр томилон өргөлээ. Орон нутгийн томилтоор ажиллах хугацаанд ийм дэвшилтэт зүйлүүд энэ салбарынхнаас харагдаж байсан. Ер нь цагаан арын онцлогоо шилтгаалаад хаврын тариалт жигдэрч харах амжааг байна. Бидний ажилласан төвийн бүс нутгуудад гэхэд өдөртөө дулаан байгаач шөндөө их хүүтэн хонж байгаа тул тариалт эхлэл төдий байна. За энэ тухай хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны ахлах мэргэжилтэд одоо үгээс дараах ярилцлагыг авсан юм. Ерөнхийдөө улсын дүнгээр бол нэг 8 орчим хувьтай тариалтын явц. За тэр дундаа Булган, Хөвсгөл аймгийн тариалан бүхэн аж ахуйн нэгжүүдийн хувьд бол хаврын тариалтын ажил жигдэрсэн. За Хөвсгөл аймгийн тариалан сумхад үндсэндээ 60 гаруй хувьтай аймгийн хэмжээнд, сумын хэмжээнд тийм хүнтэй явж байна. За тэгвэл бид нарын ажилласан аймагуудаас Хөвсгөл аймаг тариалтаа эхлүүлээ бараг талдаа орчихсан явж байна. Угаасаа Монгол орны хамгийн цэрүүн газар энд маш сайн технологи баримталж байж ургац авдаг онцлогтой. Тухайлбал том тариалангийн талбайтай компаниуд газраа хувааж өөр газрууд тариалт хийх. За энэ эргээд нэг газар мөндөр эсвэл намар эрт хяруу унж ургац алдлаа гэхэд нөгөө талдаа ургац алдахгүй байх. За мөн өөрийн сортын үрээр тариалт хийх гээд солилцоог бол их хийж байна. Бидний очисон Хөвсгөл алтан дуулаг компани хэд яг ийм технологи баримтлан ажиллаж байгаа тухай ингэж ярьж байлаа. 5 сарын 5-нд бид нэр анхныхаа үрийг суулгасан. Энэс хойш одоо яг нийтдээ тариалах ёстой талбарынхаа өнөөдрийн байдлаар 32% ярьж байгаа. Энэ сэрүүн бус нутаг гэлээ шүү дээ. Тэгэхээр яг энтэй тохирсон ямар технологиг баримталж байгаа вэ? Сэрүүн бүс нутаг гэдэг нь яг хавартаа бол цочор хүдрэх магадaltaй. Намартаа бол эрт хяран унах байдаг учраас бид нар эрт гарч эрт хурах гэсэн ерөнхий одоо хугацааны хувьд бол тийм хугацааг баримталдаг. За энэ хаврын тариалтын бас нэг онцлог нь тариалтын өмнөх хөрсний угтур чиг бол боломжийн байна. Энэ чигээр 5 дугаар сарын сүүл бас 6 дугаар сарын эхний 15 хоногийн халтыг ажиглалгүй давна гэсэн технологиг баримталжна. Харин 7 дугаар сард халж магадгүй их үүднээс буудан сортоо зөв сонгох улмаар тариалт хийх хугацаагаа зөв сонгох бордоо эргэлэх хөрсөө айл болох хүндэхгүй за ногоон бордоорт уран шийх гээд энэ салбар шинжилгээ ухааны дэвшилтэт аргуудыг нэвтрүүлэх тал дээр тариаланчид өнөөдөр санаачлагтай ажиллана. За энэ чиглэлийн тухайд нийтдээ 450 гаруй мянган га тариалт хийн ийм хэмжээний талбай тариалт хийн гэдэг хэрвээ ургац алдахгүй бол эрэх намар дотоодынхаа хэрэгцээг хангах хэмжээний улаан будаа төмөс хураан авч харин хүнсний ногооныхоо за 60 орчим хувийг өөрсдөө бэлтгэн гэсэн урьдчилсан тоон үзүүлэлтийг гаргадана. Өнөөдрийн байдлаар төвийн бүс нутгаар хаврын тариалт 10 орчим хувьтай харин Хөвсгөл аймаг хамгийн өндөр буюу 50 орчим хувь байгаа бол зүүн чиглэлийн аймагуудад 5 сарын 20-доор ажил жигдэрнэ гэсэн мэдээллийг өгч байна. Түрүүн бас статистик мэдээлэлээр гарч ирсэн. За энэ оны 4 сарын байдлаар манай улсын дотоодын нийт бүтээгдэхүүн 4.2% өсөлттэй байна. За үүнд нөлөөлж байгаа гол хүчин зүйл бол хөдөө аж ахуйн салбарын өсөлт байна гэсэн мэдээллийг өгж байсан. Тэгэхээр хөдөө аж ахуйн салбарын бол хаврын тариалтаа маш амжилттай эхлүүлж байгаа юм байна. За ялангуяа Төвийн бүсийн аймгийнхан бол нэлээд ажиллаа эрчтэй явуулж байна гэсэн мэдээллийг та бүхэнд 2 дугаар студиэс манаас төлж цэнд өглөө.